За сайн байцгаана уу Big Big Family хэлж байна. Бид яг одоо сансрын энд Airwell гэдэг нэртэй энэ нано технологийн агаар цэвшүүлэх. Үгүй миний хараа даарад бүр чи бүр яарч чадахгүй шүү дээ хараа. Тийм би чи даарчна. Маа хараа чи юу юм бэ? За Big Big Family нэг хотынхаа Улаанбаатар хотынхаа нэг газар ирчээд байна. Тэгэхээр бид нар өнөөдөр хаана ирсэн байгаа вэ гэхээр гол бидний ярих юм бол өнөөдөр нэг гайхалтай газар очино. Гэхдээ очихоосоо одоо очихдоо бид нар нэг одоо хүнд хэрэгтэй цаг үе мэдэрсэн бас нэг юм барьж очие гэж бодсон байгаа. Тэгээд тэр нь болгоо тий бэлэг болгоод. Тэгээд тэр нь юу вэ гэхээр гэхдээ тэр бэлгийг Би хоёр үг үгүй. Энэ хүүхэд ба цэвэр агаар гэдэг юм шиг юм аян явагдаж байгаа. Энэ аяныг одоо дэмжиж ажиллаж байгаа газарт нь ирсэн байна. Тэгээд эднийхээс энэ аянг дэмжиж ажиллаж байгаа учраас манай өнөөдөр энэ удаагийн дугаарыг ялангуяа хүүхдүүдийг маш олон хүүхдүүдийг хариуцаж ажиллаж байгаа газарт яг тохирсон бэлэг байна гэж бэлгээ өгөхөр болсон учраас энд ирсэн. За бид нар одоо ЭЛТ ертөнц төрөмс байгууллага дээр ирсэн байна. Одоо тэр доторхыг болоод Ихч маань одоо яа наа тэнцэл наа билүү? Туяач хаал. За, туяач маань тэнцэлтэй. Бид нэр хөшлийн бэрхшээлтэй буюу байнга эсрэг асуулга шаардлагатай хүмүүст үйлчлэх үзүүлдэг. Одоо энэ бүтэг маань 3 дахь жилд үйлчлэх болж байна. Тэгээд яг тархины сав буюу булчингийн чангалттай оюуны буюу аутизм даан бэрхшээлтэй юм маш хүнд хэлбэрийн хүмүүсттэй ажилладаг. Тэгээд ер нь бол улстай цөөхөн тарах юм төв байна. Энэ нийслэлд бол яг манайх шиг юм төв байхгүй. Аа. Тэгээд энэ айны хүрээнд бид нэг нөгөө одоо энэ компанитайгаа холбогдоод манай Big Big Family ингээ хүүхдээ хүмүүжил ярьдаг юм аа. Тэгээд танайх энэ айныхаа хүрээнд бидний нүүл ажиллагааг дэмжээч гэд хүсэл тавьсны дараа энэ компани маань маш сайхан найрсгаар хүлээж аваад тэгээ окей гэж зөвшөөрсөн байгаа. Тэгээд энэ компани руугаа ороод бэлгээ авъя. Тэгээ бэлг нь одоо яг юу вэ гэдгийг ороо харцгаая. Тэ? За. Та зүгээр нэг очиж байгаа газартаа чихэрж имсэн үгүй бүх юм яг өндө хүссэнгүү. Тэгээ нэг цаг үе маань одоо хүүтэрж байгаа. За тэгээ манай Улаанбаатар хот чинь одоо ямар агаартай байлаа та надад илүүлдэггүй мэдчихэж байгаа. Тэгэхээр бид нэр бид хоёр бас ярилцж байгаа юм жоохон хүнд хэрэгтэй бэлэг одоо гарын бэлэг өгөө гэж шийдээд тэгээ эдний бас энэ нэг аян бас болж байгаатай холбогдуулаад энэ аяныг бас дэмжиж тийм хүсэлтийг тавьсан байгаа шүү. Тэгээд очих жоо газар та бас нэг цонхонд нэм нэг шүлтүүр хийгээд тэгээд нэг том бэлэг биш гэсэн одоо яагийн цаг үед бол хамгийн хэрэгтэй бэлэг байхаа гэж бодож байна. Тэгээд бэлгээ төршөө ямар одоо юутэй гэдэг дэлгэрэнгүй танилцъя. Бас бидний бас өөрсдөө нөгөө хүч байгаа бэлгийнхаа мэдээллийг аюу сайн авчиж байгаа. Тэр усуудад өгөх юм бол илүү дээр болоо гэж бодож байна. За энэ гартхийг хараад хүүхэд ба цэвэрчэв. Аар бидний тавцсан мэдээг тэр энэ бэлэг авахар болсон юм. Аа яг богдох нь. За эхлээд үзсэн дотор нь ороо бүгдээ танилцчих. Тэгээд ер нь одоо ингээд манай энергийн болон гэдэг энерги хөгжүүлж хөгжүүлдэгтэй бид нэг хөгжүүлэх үйл ажиллагаа хөдөлгөөн цэцэд маш тооцоолж гэсэн. Энэ бол манай булчингийн чангарал буюу тахны саатай хөгжүүлдэгтэй ажилладаг хөтөлбөр байгаа. А оюуны бэрхшээлтэй хүүхдүүд дээр бол хөдөлмөр цэслийн агаар хөтөлөө хөгжүүлдэг байхгүй. Тэгэхээр одоо энэ анги руугаа ороод ерөнхийдөө оюуны бэрхшээлтэй хүүхдүүдийн танилцъя тий. За тийм. Энэ минийхөө төвшин төр. Одоо 15. Ер нь одоо энгийн сургалт бол нэг хичээлээ. 10 дугаар ингээд сургалт. Аяны нас нэг 20 настай. Аа за тийм юм чинь. Ер нь бол аяны бэрхшээлтэй хүүхдүүдийн хувьд бол би физиологийн нас болсон ч гэсэн аяны нас нь өөрөө нэг гарамтай хүүхдтэй адилхан байдаг. Ер нь их их хүүхдүүд. Тийм. Тэгээд аяны хүн төрлийн хүүхдүүдтэй ажиллах боломжтой. Багш нараас маш их ажиллагаа шаарддаг. Аяны хүүхдүүдийн хувьд бол нөгөө хамгийн том ачаал нь бол хүн харахад зүгээр энгийн хүүхчийг хүн шиг харагддаг хэрнээ яг юм хайлцтай байдаг. Тэгэхээр нөгөө хүмүүс надад би хийчээ гэдэгтэй ч юм уу тийм тиймэрхүү буруу ойлголтууд байдаг. А ялангуяа энэ бэрхшээлтэй хүмүүс бол нөгөө
Хараа хяналтгүйгээр гадуур гарах эрсдлүүд байдаг. Маш эрсдэл үүдэлтэй тийм. Манай хүүгийн хувьд бол би бараг жилд нэг 2-3 удаа бол заавал хүүгээ одоо ганцаар нь хавддаг гэх юм уу. Аа. Тэгээд одоо ястай хайгаал Facebook дээр social network дагуулгатай бүх юм болчих арай гэж олддог. Аа. Тэгэхээр ийм хүү ганцаараа явж байгаа жоохон ийм асуудалтай хүүхэд харагдсан нь бол заавал цагдаад хандж байгаарай гэж хүмүүстээс хэлмээр байна. Аа. Аа, энэ тийм байх тийм. Энд тийм хүүхэд явж шүү гэл тийм. Тэгээд яг хаа цагдаа дээр бид нар ч одоо цагдаа дээр мэдээлч тэгэл хамт хайгаал гүчдэг. Тэгээд хүүхдүүдийн маань хуцаанд хөвчлөлтөө хүүхдүүд байдаг. Тэгэхээр энэ маань хөгжүүлэх үйл ажиллагаанаас гадна энэ sensory room буюу нөө тайвшруулах өрөө гэж байгаа. Гэрлэн бүтэцтэй. Тэгээд гэрлэр дамжуулж хүүхдүүд маань өөрийн ганцаарчлсан орчин тайвширдаг. Тэгэхээр одоо ингээд бүгдээ энэ захсаж байгаа. 2-3 маань энэ тэндээс үйлээ. Тийм нэлээд дууч мэтээ. Энэ маань илүү. Энэ нөгөө гэрээ. За одоо болчих. Аа тийш арай. Ерөнхийдөө одоо аяны бишэлд үзтээ маань бол яг аяны үгэ гэдэг юм. Манай багш нар бол багш нартай бол үнэхээр таалагддаг. Өнөөдөр багш нарын баяр. Тэгээ бас хоёр багштай гэсэн баяр мэнд төргий. Нашаа минь аа. За. No. Агай сайн жоохон таалагдсан уу? Тийм бай. Ингээд шууд орчин ингээд гоё. Тайвширмаар юм шүү. Нөгөө Game Space компани дэмжиж энэ байрлал үн төлбөр суулгах гэж байна. Оо ямар гоё юм бэ. Яа ийшээ гэвчихтэй. Найны ха хүрээнд одоо энэ цонхны нано технологийн шүүлтүүдийг бэлгэлж байгаа. Тэгээд бид энэ найны талаар хэлэх асууя. А манай Эвэл Монгол яг компаниас төвжлөө одоо 19 оны 19-оос хүүхд ба цэвэрэн ханд гэсэн аяны яваад хэлсэн байна. Хүүхд ба цэвэрэн ханд гэсэн аян дээр бид нэг эрдэм асамжийн төв, оргил нөтсөрийн цэцэрлэг хэмжлэн асамжийн төв цэцэрлэг төсөөлөгдсөн. Төвөөс тав цэцэрлэг асамжийн төв дээрээс бид төвөөс асамжийн төв хэмжлэн. Энэ хүүхд ба цэвэрэн ханд гэсэн аян яагаад төвөөс байх гэхээр бид нэг хэлтэй олон нийтэд танилцуулаад ингэ шахаад бараа бүтээгдэхүүнүүдэд зарах гэдэг одоо юу гэдэг тийм нэг хараагаа тийм ойлголт сүмэрт өгөхөд хэлээ. Бор ойлголт авах шиг байна. Бид нар бол хамгийн ихнийн бүтээгдэхүүний хамгийн энэ хамгийн ихнийг хэлчих чинь хүүхэд байгаасаа гэсэн. Хүүхэд ба цэвэр байгаасаа. Хүүхэд байгаасаа. Хүүхэд бас цэвэр байгаа өдрөдөд амьсгалдаг байгаасаа. Хүүхэд ба цэвэр байгаасаа айн л хэлсэн. Тэгээд эрдэм машингийн төвөөс хавлаа бид нэр солиулт хийсэн. Тэр юус тэрэнд агаарын нөхөртлөх хэрэгтэй. Ерхдөөс ханимтай сүгээрэн төлөө ашигтай. Тэгээд агаарын нөхөртлөх хэрэгтэй. Тэр орчин дотор нэг өрөөнд дотор байгаа хүмүүсийн тоо аюул. Тэгээд нэг өрөөнд дотор байгаа хүмүүсд нь өдөр тутмын агаараа солигдож чадахгүй. Өдөр тутмын ерхдөө цэвэр агаартай гэж нөгөө гадны агаарын төрөл бороод идэгчсэн. Дотор орчны нөхөртлийг бид ууруулахын тулд тэр газрыг бид сонгож зөөрж өгч гэж байгаа байхгүй. Дотор хүүхэд ба цэвэр агаар гэсэн айны хүрээнд бид дотор орчны агаарын бодлыг бууруулах гэмийн шийдлийг энэ айнаараа бас шийдэл болоод байна. Энэ айны хүрээнд бас цааш цааштай ажиллах бас хийгдэж байгаа. Энэ айнд манай бол 2 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа. Өнгөрсөн жилд явсан. Одоо 2 дахь жилдээ энэ айнд бол яг манай 3 дахь жилд яг нөгөө ингэ чангалттай маш хүн төлбөрийн хүмүүсд маань байж байгаа. Ангийн дарга зүүн сугаар ээ. Тэгээ манай энд ангийн даргатай. Тэгээд яг нөгөө булчингийн чангалттай өөрөө тоолдохтой юм бэрхшээлтэй хүмүүсд байж байгаа. Ер нь бид хүмүүсд юм яг энэ ангид явж байгаа хүмүүсд маань онцлог нь нөгөө оюуны зүгээр
бидний ярьж байгаа бүгдийг нь ойлгоод. Манай оюуныхан бол өөрийгөө илэрхийлэх боломжгүй, нэрээ хэлж мэдэхгүй тийм байдаг бол энэ ангид явж байгаа хүмүүс маань та бидний одоо яг юу яриад зогсож байгааг бүгдээр нь мэдж байгаа, ойлгож байгаа. Зарим нэг нь эргээд бид нартай харилцах боломжтой. А зарим нь ойлгож байгаа ч гэсэн илэрхийлж чадахгүй. Тийм хүмүүс байдаг. Тэгээд энэ дээр бол хөдөлгөөн цэсэл, хөдөлмөр цэсэл явагддаг. За энүүгээрээ дамжуулдаг манай энэ дээр одоо усын эмчилгээ. Тэгээд хүүхдүүдтэй бариад цэсл эмчилгээ үзүүлдэг. Тэгээд бариад цэсл гэдэг мань өөрөө нөгөө хүүхдийг тайвшруулдаг учраас тийм булчингийн жаахан суллаад тэгээд усын эмчилгээнд ороод хөдөлгөөн цэслтэй хийдэг. Тэгээд хөдөлгөөн цэсл гэдэг мань өөрөө нөгөө хүүхдүүдийн мань хувьд булчингийн их чангаралтай байдаг. Булчин эсвэл сулралтай байдаг. Тэгэхээр гол эмчилгээ, гол одоо хүүхдүүдийн мань үр дүн бид нартай адилхан хүн болохын тулд бид нарт яг ийм цог зүйлчилгээ нэг доо байх зайшгүй шаарч. Ангийн дарга сайн уу? Сайн уу? Сайн уу? Сайн уу? Ангийн дарга сайн уу? Ангийн дарга хин гэдэг юм бэ? Нэгмар. Нэгмар. За сайн уу гэрэ. Аа. Сайн уу? Сайн уу? Гараа дуугаа. сургуул байгаа. Аа яг тусгай хэрэгцээ сургуул. А тэгээд манай дүүргийн ээж аваад яваад мундаг тэгш хамруулхад хүүхдүүдэд нэлээд хамруулсан ийм судалгаа гараад ирсэн байгаа. Энгийн сургуулиуд руу хүүхдүүд мань явж байгаад аа энгийн сургуульд сурах боломжтой хүүхдүүд байдаг. А бас боломжгүй хүүхдүүд байдаг. А энэ хүүхдүүдийн хувьд бол яалтчгүй энгийн тэгш хамруултанд хамрагдах боломжгүй л юм л да. Тэгэхээр одоо эндээс манай энгийн даргаас болоод ингээд хэдэн жилийн дараа энгийн сургууль руу шилжих боломжтой. Тийм төв байснараа энэ хүүхдүүдтэй бид нэр чадруудыг эзэмшүүлээд тэгээд дараагийн шатлал руу буюу ингээд нэг дамжин өнгөлөх газар байгаасаа гэж боддог. Гэхдээ яг ийм төв бол байхгүй байгаа. Одоо бол байхгүй. Тийм. Хамгийн нэгдүгürt бит хоёрын хувьч дээр үзэж байгаа хүмүүсийн хувьч дээр нэг ганц сонирхож байгаа юм нь юу вэ гэхээр эдгэр хүүхдүүдийг за мэдээж болоод ухаан санаа нь болоод одоо яг түрүүн та хэлсэн шүү дээ эрүүл ажиллаж байгаа зөв хөдөлгөөний хувьд л өөрийгөө илэрхийлэх хувьд хязгаарлагдмал байгаа гэдгээд хэлсэн шүү дээ. Тэгэхээр яг ийм хүмүүс одоо манай Монгол улсаар ч гэдэг юм уу боловсруулсан одоо хүмүүслийн хөтөлбөр гэж байдгүй. Ад эсвэл та нар өөрсдөө тэрийг боловсруулж энэ хүүхдүүд дээр хэрэгжүүлдэг үү? Энийг эхлээд асуусан. Яг 2018 онд боловсролын сайдын тушаалаар энэ хөтөлбөр бол батлагдсан байгаа. Тэгэхээр энэ нь болохоор тэгш хамруулах боловсрол зориулагдсан хөтөлбөр. Хүүхд олны онцлог өөр байхгүй юу? Одоо нэг хүүхд нь юмыг 3 хилээр сурдаг байхад зарим 1000 хилээр сурна тэгээд зарим тохиолдолд 10000 хилээр сурах хүүхдүүд байгаа. Тэгэхээр бүгд болгонд манай зориулагдсан ганцаарчлсан хөтөлбөрүүд байдаг. Тэгэхээр яг багш болгон хүүхдүүдийн үнэлгээ хийгээд ийм үнэлгээний 2-3 тийм загварууд бол Монголд байдаг. Маарус одоо хамгийн сүүлд сая багш их сургуулийн одгэрл багш маань нэг хөтөлбөр одоо үнэлгээний систем гаргаж ирсэн. Гэх мэтлэн энэ үнэлгээ хүүхдүүдний болгон дээр гаргасан үнэлгээний дагуу дараагийн ахлахнуудыг. Тэгэхээр тэр үнэлгээ нь одоо өнөөдөр 3 настай хүүхдэлээ гэхэд 8 сартай хүүхдэд үнэлгээтэй байх юм бол 9 сартай хүүхдэдтэй харьцуулахын тулд бидний яг юу их хэвтэй гэдэг ингээд ганцаарчлсан хөтөлбөрийн дараа хөтөлбөрүүд явагдаж байна. Хийгдэх хэвтэй хөтөлбөрийн юмнууд гараад ирэх юм шүү дээ. Яг нь Монгол улсын хэмжээнд нэг цэцэрлэгийн ахлах бүлгийн хүүхдүүд төгсөлтөө нэг тийм зүйл сурсан байх хэвээр 5-д 10 шүлэг ч юм уу тийм нэг стандарт байгаа шүү дээ. Нэгдүгээр ангийн хүүхэд гэхэд чинь цагаан толгойг үзэж дуусчихсан байх хэвээр тийм. Тэгэхээр тэр нөгөө бусад хүүхдүүд ангийн хүүхдүүдийн хувьд бол ингээд нэг ерөнхий стандарт байдаг. А манай хүүхдүүдийн хувьд бол яг тийм тогтсон ерөнхий стандарт гэж байхгүй ганцаарчсан хөтөлбөр. Тэгэхээр чинь яг хүүхд толгонтой багш болгон тулж ажиллах шаардлагатай. Багшийн хэрэгцээ маш их байх нь шүү дээ. А гэтээ одоо нөгөө ахлах нөгөө бүлэг маань болохоор тэнцээ бүрлэх одоо
ажиллагаас шаардлагатай санагдц те. Тийм, ер нь яг ингээд нөгөө хүүхэд болохны анцлаг бол одоо жишээ нэг харааны бэрхшээлтэй хүүхэдтэй эмээ ноцтой ирж уулзахдаа ойлаад ярьжсэн байхгүй юу? Энэ нэстэ энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдээс хамгийн их зүйл харааны бэрхшээлтэй хүүхдүүд энэ да. Миний хүүхэд ерөөсөө хаашаач явсан юм харахгүй ингээд те хэцүү байдаг гэдэг. Тэгээ тэр имэйтэй яриа суучрахта би хэлсэн л тээ. Танаа хүүхэд өөрийгөө илэрхийлж чадна тээ. Чамайг хэн гэдэг вэ гэхээр нэрээ хэлж мэднэ. Танаа хүүхэд өөрөө өөртөө үйлчлээд хаалаа өгч чадна. Би өөрөө засаж чадна тээ. Өтгөн шингэний өөрөө гаргаж чадна. Гэтэл та яг энэ оюуны бэрхшээлтэй хүүхдүүд энэ тархины сайд хүүхдүүдтэй өөрөө хүүхдгийг харьцуулаад боддоо. Тэгэхээр надад бол танаа хүүхдийн бэрхшээл биш санагдаж байна. Яг энтэй адилхан манай харааны бэрхшээлтэй ярианы бэрхшээлтэй хүүхдүүд ингийн хүүхдүүдийн дунд тэгш амрагдаад сураад нийгэмтэй зүгээр өөрийгөө ойлголоод явах бүрэн боломжтой байдаг. А гэхдээ яг манай хүүхдүүдийн хувьд бол заавал одоо бараг л ээж аваас нь тусад нь одоо ойлгох хэцүү өөрийгөө илэрхийлэх боломжгүй юм л байна. Үйл цоогоо бол тийм нэг гаднаас нэг онгол хүчтэй сэлхэрч ирдэ шүү дээ. Доктор хүүхдүүд чинь халуун орчдөг юм. Халуунцсан байна. Тэр үе чинь хатгаа авах хэрэгтэй нэг байгаа. Тэ. Яг багш нар тооцоо. Тэ нэг доктор орчдөг нэг гэдэг бидний ингээд мэдээг байхад л ингээд шороо тооцсон гэдэг шүү дээ. Гаднаас хүчтэй сэлхэх байхад л ерөөхдөө тэр тоосоо бужигнаад буцаад ивээд буул гэсэн юм байна. Юу нэл тэр цэвэрлэгдэхгүй цэвэршгүй байна. Буу. Ахаад буцаад ингээд агаарт ингэ сонжиж чинь гэсэн үг. Тэгээ агаарт тогтсны дараа ахаа салхиуд ахаа л болж байна. Дэрүүсэн тэр агаараа юмсгалаад байгаа гэдэг нь одоо ойлгохгүй. Дэрүүс хатнаас юм ихэд бүтэн цэвэрлэе гэсэн ойлголт өрсөд дуусах болоод байна. Тэгэхээр цаашдаа ирээ байнгын цэвэрлэегээ авиртлаагээ нэг агаарт нэг агаараа сэлгээд яваад дотор учны бүхтлээ өөдө цаашдаа буурнаа л гэж хэлчихэж байгаа. Яаж чинь одоо болох вэ? Босоо цогтой. Одоо юугаар ухаалтаа суулж болж байна. Энэ дотор ингээд дөрвөн давхартай нано технологи хоёр талын агаарыг дотор гадар агаарыг цэвэршүүлж байгаа. Тэгээд энэ багшд дөрвөн цонхн дээр энэ бол одоо ингээд дөрвөн цонхн дээр ингээд хийж өгч байгаа. Чи дэвгүй ч тийм шүү дээ. Одоо ингээд хүчтэй салхины урсгал сайн уусч байгаа. Агаар сэлэлт бол тодорхой хэмжээг өгсөн орж ирнэ. Агаар юм боогдож хаагдвал гэсэн юм бол юу вэ? Гэснэрийн дараа нөөс тавцаа амрах юм шиг үү? Төмрүүдэн ингэж ингэж холдуулаад энэ хоёр хараа барил татчих юм байна тийм. Авах нь амрах юм байна. Аа нөгөө хийсэн нөгөө бич яа цэвэрлдэг бичлэгийг үзүүлч. Төө бичсэн байгаа яг гоцон дэр нь тавчмаа. Хаанц яаж шаардлагагүй. Янд энэ ухаж маш шаардлагагүй мэн тий. Хан тэр бичлэгийг одоо үзэх гээд бэлтчихэд байгаа. За энэ дөр. Тэн чи ингээд бараг 5 хүртэл жил ашиглан гэхээр ямар гоо төвшд байгаад энгийн дал багт усаа гэхэд угаац хийчихэ. Одоо аваа. Энэ бохирцсан байгаа юм чи. Энэ чихтэй шүшээ цэвэрлэхэд одоо энэ талаас ахуйта цараад цэвэрж ашиглана харуулж байна. Тийм байна. Бидлэр жоо үүсгэдэг орчин юм саамчаар нэг бараан бодоод өгчөөл. Бидлэ богцсон хүчтэй нэг үүсгэж байгаа орчин хайх. Тийм ээ. Хайцсан муудад гэсэн. Заавал ингээд сойдготоо савтаа хөөсмөлөө тах шаардлагатай. Энэ нөрөө нано технологи хэрэгсэн маш нарийн нимгэн фильтр тэгээд дөрвөн дахин очиос сойдгоор ч юм уус гараараа эсвэл хүчтэй зүйлээр ингээд цэвэрлэлтэй. А донд яг шүүгээд байгаа агарын бүрт утаа шүүгээд байгаа. Пим 2 анитаа шүүгээд байгаа тэр. Сэтэн гимтчихэж магадгүй. Нарийн одоо утсан гимтэх ажилтай байна. Тийм алга. Тэр гимтчих юм бол энэ хөдөө дотгошол одоо яг тийм бохирдол нь яг эргээд энэ өөрө орох аюултай гэсэн үг. Тэр зүгээр усаар л ингэж шүү. Усаар тийм усаар цэвэрлээд шүшээд буцаагаад. Таашаа та хэд манай өөртөө хариуцаа явах нь шүү. Баярлалаа. Юу н одоо ингэ сайн дураарч юм уу? Эсвэл одоо энэ таны эргэн тойрны усууд өдр төрөө нөгөө сайн дурын хүүхдүүд ирэхээр хүүхдүүдээ салхиулдаг гэдэгсэн шүү дээ. Тийм одоо сайн дурын ажил хийж байгаа тийм хүүхдүүд ер нь хэр их ирж байна. А хэрвээ одоо магадгүй энэ контентыг үзээд үтсэн 10 жилийн хүүхдүүд ч юм уу эсвэл оюутнууд ч юм уу нэг өдөр ингээд сайн дураараа та нарт туслаад ингээгүй ер нь тэд нар ямар шугамар та нартай холбогдож тийм нэг өдөр таавханд одоо сайн дурын юм ажил хийж болох вэ?
ер нь алдар нөгөө санхүү эдийн засгийн их сургууль дээр ийм бүр нөгөө хөтөлбөр байдаг, кредит байдаг. Тэгээд тэрнийхээ дагуу манай дээрч тодорхой юм цагуудад одоо заавал байх хэрэгтэй. Тэгээд манайхаас тодорхой бичиж өгөөд тэгээд нөгөө хүмүүс манд дүнгээ тавилдаг байхгүй. Тэр утгаараа яг санхүү эдийн засгийн их сургууль бол бид нартай байнга авторч ажиллаад одоо энэ өнгөрсөн 7 хоногт л гэхэд 4 аяат ирээл яг манай хүмүүстэй ажиллаад доор ойдл дээр туслаад ингэж явж байсан. Тэгээд ЭЛТ ертөнц ТББ гэсэн пэйж хуудасгаа тэрүүгээр дамжуулаад хүмүүс мань бид нартай бас холбогдож сайн дурын ажил хийдэг. Хобби сургуулийнхан бас эрт 7 хоногт ирэхэд бас бид нартай ярилцсан байгаа. Тэгэхээр хүүхдүүдийн мань хувьд ч гэсэн гаднаас тийм хүмүүс ирээд манай хүүхдүүдтэй тоглоод харилцаад ирэхэд одоо илүү гоё байдаг. Тэгээд багш нар мань одоо тийм сайн дурын хүүхдүүд ирлээ гэхэд бүх хүүхдүүд мань өдөр агаарт гардаг тийм нэг тийм аз жаргалын нэг өдөр болж өнгөрдөг. Тэгэхээр ийм гоё жаргалтай цагууд олон байгаасай л гэж боддог. Одоо тэгээд нөгөө энэ тоглоомуудыг үйлдвэрлэж байгаа энэ процесс нь болохоор энэ ч бас явагдаж байгаа тийм. Тэгээд энэ ч болохоор тоглоомын үйлдвэрлэл дээр энд байгаа бүх хүмүүсийн ээж нар, аав нар байгаа гэсэн үг. Тийм, ерөнхийдөө бол нөгөө аав ээжүүд мань өөр өөрсдөө гэсэн ажилдаа байдаг. Аа доор бол яг ойдл дээр мань одоо хин ажиллаж байгаа гэвэл хөшлийн бэрхшээлт ирэн ажиллаж байгаа. Хөшлийн бэрхшээлт хүүхдтэй асар хамгаалагчд өөрөөсөө ажиллаж байгаа. Аа мөн бид нэр дүүргийнхээ хөдөлмөр хилцтэй хамтраад 45-аас дээш насны одоо тийм эмэгтэйчүүд одоо ихч нар мань бид нартай нэг баг болоод ажиллаж байгаа. Одоо тий хэдэн хүн ажиллаж байгаа вэ? Бид нар нийтдээ 18 л манай баг. Тэгээд дээр бол 9 хүн, доор 9 хүн ажиллаж байгаа. Тэгээд тэнцэнс олж байгаа орлого нь болохоор энэ төвийнхөө үйл ажиллагаа энэ хүүхдүүдийн зарцлуудад зарцуулагддаг гэсэн тийм. Яг энэ хөгжлийн бэрхшээлт хүүхдэд зориулсан стандарт одоо ийм хөгжүүлэгтүвийн стандарт журам байхгүйгээс болоод төрөө санхүүжилт манад орж ирдэггүй байхгүй. Тийм учраас бид нар гарц гаргалгаа юу хийх гэж хайжаад одоо энэ бүлэгт явж байгаа хүүхдүүд маань 63 дугаар сургуулийн 2-ын V ангийнхан болсон явж байгаа. Оо за. Тэгээд 63-та бол нэлээ хамтарч ажилладаг энэ сургуультайгаа. ЭЛТ ертөнцийн үед зөвхөн төрийн бас байгууллага гэхээсээ илүү төртөөгөө яаж хамтарч ажиллах болох уу гэдэг. Тэгээд энэ хүрээндээ бид нэр хаанул дүүргийн боловсролын хилцээс бас дэмжиж биднийг 63 дугаар сургуультай холбоо 63-ын маань ч гэсэн 63 дугаар сургууль гэдэг маань өөрөө одоо дандаа оюуны бэрхшээлтэй хүн хэлбэрийн хүүхдүүд явдаг. Мислийн хэмжээнд дэдэг дөрвөн сургуулийн нэг нь л дээ оюуны бэрхшээлтэй хүүхдүүд яа явдаг. Тэгээд энэ сургуулийнхан маань бас дэмжиж ингээд ажилтдаг байна. Ямар мундаг юм бэ те? Нөө зам байхгүй хахад зам байсангүй гэж уурлаад ахв биш. Өөртөө замыг гаргаа явж байгаа юм биш те. Одоо байхгүйсэн тэр шин зүйлийг ингээд бий болгоо явж байгаа юм биш. Стаа мундаг. Одоо энэ ард харагдаж байгаа бүх тоглоомуудыг одоо хийсэн. Энэчс бүр танил тоглоомуд байна. Энэ минь. Энийг бол би нэг ич хэдийн орон дээр зөндөө харсан энэ тоглоомыг. Тийм. Манайх ч анх одоо унгаар танигдсан нийгэмд Алантуугийнхан маань бас биднийг дэмжиж ажилтдаг. Тэгээд дөрван унаг нэг үгүй дөрван ээж нэг унаг гэдэг хөдөлгөөнийг 17 онд 16 онд ганц хөлн гаргаад тэгээд тэр нь болохоор утх нь одоо энэ зүйлийн тоглоомч бид нар бүр хамгийн анх 2011 онд эхэлсэн байхгүй юу. Ээжүүд маань гэр гэртээ хүүхдээ асранга хайчлаад эсгүүрээ хийгээд эсгүүр хийсэн ээжээс ойдл дээр авчиж өгөөд ойдл хийгээд ойдлоос гарсан бүтээгдэхүүнээ чихэлт дээр авчиж өг чихэлтээ илгээд хамгийн сүүлийн дамжлаг нүд хамар гэдэг хийдэг. Яг Монголын анхны зүйлийн тоглоомны үйлдвэр. Тэгээд энэ зөүлэн тоглоом гэдэг маань бас контент үзэж байгаа хүмүүстэй нэг зүйлийг хэлэхэд хүмүүс чихмэл гэж яриад байдаг. Чихмэл гэдэг чинь өөрөө нөгөө музей тавьдаг чихмэлийг хэлээд байдаг байхгүй юу? Энэ нь бол зөүлэн тоглоом. Зөүлэн тоглоом гэх юм. Яг тэр нөгөө олон улсын нэршил нь өөрөө англиар бол Stuffed Toy гэж ярьдаг тий. Эсвэл Soft Toy гэж ярьдаг. А нөгөө орос төр бол Мяккой Игрушки гэж ярьдаг. Тэгэхээр эдгээр нь өөрөөсөө яг нөгөө утга нь зөүлэн гэдэг утгаараа явж байдаг. Одоо зөүлэн байгаа ч тий. Чихмэл гэдэг чинь ингээд дотор нь ингээд юм чигээж чичээд ингээд бүр ингээд хатуу болсон. Тийм тийм. Нэр нь музейд л чихмэл юунууд байдаг болохоос шүү дээ. Тоглоом дээр л зөүлэн тоглоом гэсэн нэр шиг зөв юм биш үү? Тийм юм бэ. Ямар гоо. За тэгээд хүүхдүүдтэй зөүлэн тоглоом авдаг усуд заавал одоо тэр нөгөө зах дээрээс ч юм уу дэлгүүрээс авч яснаас бас энэнийхээ хийсэн. Үндсний үйлдвэрлэл. Одоо нэг талаараа үндсний үйлдвэрлэлээ дэмжиж, а нөгөө талаараа бас ингээд хүүхдтэй та бас ингээд таны хүүхдтэй зориулж авсан тэр тоглоом чинь тэр одоо хөрөнгө оруулалт нь өөрөө эргэгээд
дахиад нэг хүүхдэд ээлтэй. Дахиад нэг хүүхдэд ээлтэй болж хувирч байгаа шүү гэдгийг бол хэлмээр байна. Тэгээ бас танаа пейжээр дамжуулаад холбогдоод авчрах юм биш үү? Тийм, бидний гадуур зарж байгаа юу? Сивгийн салбаруудаар зарж байгаа. Оо, за. 20 салбар төр манайх байршиж байгаа. Зайсан хэлбэр дөрөв давхарт нь бас манай лангу байгаа. Теди дээр төв теди, теди нэг дээр манай бас нэг давхарт нь лангу байгаа. Аха. Эн чи бүр юм барьдаг тоглоом юм уу? Энэ нөгөө манай хүүхдүүдтэй зориулдаад бид нэг ийм нэг юу хийцэн. Бариулаад бүгд энэ жижиг ингээд хүүхдүүдтэй тоглож өгдөг. Аа, ингэж үгээд явах нь. Зарим нэгд нь одоо бид нэгэд хийцэн. Үгүй ямар хөөх юм. Ерөнхийдөө бол өнөөдөр хүртэл манай тоглоомнууд дандаа байгууллагын цахиалгаар хийгдэж дамжсан. Одоо жишээ нь тэр тоороо гэхэд чинь ингээд манай боловсролын яам захиалсан байгаа. Тэгэл одоо гэр бүл бүх залуучууд хөшлийн газраас бас юм дээлтэд туулаа одоо нөгөө бор халзан туулаа гэж ярьдээ шүү дээ. 108 утасны бэлэгдэл болсон бор халзан туулаас бидний захиалгаар хийгдсэн. Өнгөрсөн жил ихэд чинь одоо Kinder шоколадны дотор бас бидний бүтээгдэхүүнээ хийзарсан. Одоо бидний захиалга өгсөн Robocon тэмцээн болсон шүү дээ. Өнгөрсөн жил тэр Robocon-ы бэлэгдлийг бас бид нар хийсэн. Ерөнхийдөө бол захиалагчид нар маань зурга өгдөг. Тэгэхээр бид нар яг зургийнхан дагуу тэр бүтээгдэхүүнийг хийх бүрэн боломжтой болсон. Ер нь нэлээ арвин туршлагатай. Нэр нь инженерийн гоё айди гараад ирлээ тий. Одоо албан байгууллагууд өтер нөгөө нэг одоо байгууллагын ажилтаа хүүхдийн баяраар бэлэглэх гэж шүү дээ. А тэр нөгөө шинэ жилээр гэдэг тий. Шоколад энэ төр авч ирснаас тий. Шоколад энэ төр авч ирснаас манай усуудтай холбогдоод тий. За яг тэдэн хүүхдийн яг нөгөө байгууллагынхаа бас нэг тий бэлэглэл болсон. Та хөрхөн юм туулаач юм ийм хийлгмээр байна. Тэгээд ингээд бэлэг болгоод өгвөл эн чинь өөрөө аюу гай юм шүү дээ. Тийм л байх уу. Таних ер нь хүчин чадал ер нь хэр болцоотой. Тэгэл том захиалга ороод ирвэл ер нь бол яаж хийж байгаа нь болох вэ ер нь? Тийм бид нэр сардаа 100,000 шиг зүйлэн тоглоом хийх боломжтой. Оо. Өдөрт бол бид нэр доотл нь 150 шиг зүйлэн тоглоом гарддаг. Яг нөгөө одоо бид нэр хийгээд сурцаад жишээ нь туулаа захиалгыг гэр тэх юм бол бид нэр өдөрт 150 хийх боломжтой. А шин захиалгууд дээр бол загвар дээр бол нэлээд уддаг. Ер нь аль нөгөө миний хувьд өөрөө сэтгүүлч мэрэгжилтэй. Тэгэхээр сэтгүүлч хэрнээ тэгэл яг хүүгээсээ болол ялцчихгүй миний хүүг явах очих газаргүйгээс болол ингээл амьдралаа юм чиглэл рүү зориулж явж байгаа. Тэгээд анх бол ерөөсөө зүүлэн тоглоом гэж юу гэдгийг мэдэхгүй эсвэл төрөний хэлдгэр чихмлүүдийг хийдэг гэсэн. Энэ дотор нь орж байгаа чихэс гэдэг чинь өөрөө зориултын чихэс байх хэвээр хөөхдөд иддэг. Тэгээд ийм чихэс Монгол зарагддаггүй байхгүй. Тэгээд хамгийн анх хийсэн тоглоом маань зах дээрээс нөгөө синтефон авч жагаад дотор нь чихэд ёстой анхны худалдаа өгч нар минь дандаа чихмэл тоглоом авсан. Дуужлаарэ гэдэг. Тийм. Одоо бол бид нэр өөрсдийн хийж байгаа бүтээгдэхүүнүүд дээр сэтгэл хангалуун байдаг. Хүүхдэд ээлтэй бүх материал орж байгаа болохоор тийм. Хүүхдэд орохлоор PM 10, PM 2.5, PM 1 гээд тоос тоолсон хэмжээг 0.37 гэж байна. Аа тийм 0.37. Ийм хэмжээтэй байна гэсэн үг энэ дотор. За одоо тэгээ дараагийн туршилт болохоор цахаан онгоохлоор энэ хэмжээд яаж өөрчлөх вэ харъя тий. Тэрийг харъя. Дотоогоо тодорхой хэмжээнд жоо тэрвэрч магадгүй тий. Тий. Одоо нэг твок HCHO болохоор хэлсэн шиг харъя. Төвний сэлгэн. Тэгэхээр бас нөгөө нэг тавилганыхаа материал аягүй чухал болж байна тий. Энэ хамны юмс энэ. А тэгвэл гадаа дагараас ч мэдээж нөгөө нэг энэ дэдгэр нөгөө бодзууд маань болохоор орж ирнэ. Тэг чи нарийн тоос тоосон зүйл баггүй юу? Тэр энэ бодцуудын хэмжээ ихсээд одоо нөө твок энэ нэг га бүтээгдэхүүн одоо тавилгануудаас гарч байгаа хийний хэмжээ болохоор багасна гэсэн үг. За одоо нөө цонхоо онголоод. Цонхоо онгоохчих уу? Тий, тэгээ. Тэгээ болох уу? Тий. Гайгүй юм шиг тий. Гадаа гайгүй байгаа юм. Амар хөдрөөг байгаа учраас тий. За биний хэлбэл. Одоо нөө үрд үн энд гараад хэл. Өөр ийм болохоор ч юм тий. Одоо шууд нөө HCHO-гийн ял бүр нөө нэг юу байсан. Дэлгэрэнгүй нөө нэг юм байна. За. Шууд ингэж ирс багасаад эхэлж байгаа. Наагаар гаднаас нь агаар сэлгэлт ороод байгаа бол агаар сэлгэлт ороод хилчж байгаа учраас өө тийм шүү дээ. Ингээл өөрчлөлт багсаад байгаа байхгүй. Энд ч юу харагдаж гэнүү гэхээр бид нар гэр доторх агаараа цэвэршүүлээ гэвэл заавал энэ агаар сэлгэлт өөрөө байж аж агаар цэвэршдэг юм байна гэдэг сэт хөөрөмж харуулж тээ. За эргээгээд одоо за энэ энэ бас нэг өөр хөдөлбөр байгаа. Бас нэг өөр төрлийн хөдөлбөр байгаа. Аа. Тийм. Энийг нь зардалчих. Нэр мэр нь ямар хөөрхөн юм бэ те? Хааны. Ер нь хааны гэдэг нэр чинь ах бид нар нөгөө брэнд нэртэй бол ямар нэр өгөх үү гэж ярьж байгаа. Чүчүү гэж нэрлэе гэж бодчихсон юм аахгүй яа. Тэгээд анхны юм олон танигдсан зүйл унах учраас тэгээд явж байгаа л
гэр нь ямар нэр өгөх үү гэж бид нар нөгөө хүүхдээ анх нэгдүгээр нөгөө нэр өгөхөд хэдэн шаардлагууд байсан л да. Хамгийн анх хэлд орж байгаа хүүхэд хэлж чадхаар. Тэгээд нөгөө ер нь хүн ингээд сонсоод шууд ингээд тогтоох нэр юу яаж болох вэ? Тэнгүүд монголчууд ч нөгөө няраа хүүхдээ өхөрдөгт ханаэн гэж дууддаг шүү дээ. Ханаэн. Оо тийм. Тэгээд ер нь ингээд зүгээр нэг хайц сонсон бол хани гэж сонсогдоод тэнгүүд хани гэдэг чинь зүг юм бал гэсэн үг, хонгор минь гэсэн үг энэ. Таг ярахгүй. Ингээд хэрэгтэн орж ирсэн. Тэгээд энэ болохоор бид нэр одоо 10 жилийн сургуулийн технологичд зориулсан бэлтцээх байхгүй юу? Одоо хүүхэд маань нийтдээ 5 төрөл байгаа. Тэгээ энэ дээр бол нөгөө яг энэ бэлтцээний дагуу хүүхдүүд битүүлэх ойдол, хөшөөх ойдол, шаглах, хонин холбоо, зах ирмэх ойдол гэдэг ойдлуудыг багтаагаад одоо яг ийм тоглоомнууд өөрсдөө хийх ойл боломжтой. Болон дүрс дүрсээр гэдэг нь хөтөлбөр хичээлээр авдаг ойдол шүү дээ. Энэ хүүхдүүд бол зүйл байхад бусдын бүгд нэг манахаас ингээд очиж байгаа. Ингээд шаблонтойгоо даавтайгаа тэгээд яаж аях заавтайгаа утастайгаа энэ хідэн төрлийн өнгийн утас орох нь ингээд байж байгаа. Тэгээд дүүргэлтийн материал боёо чигтийн материал. Ингээд хүүхэд өөрөө энэ дээрээ зураад тэгээд хамгийн гоё нь сай бид нар нөгөө хөдөлмөр нийгэм хамгаалалтын сайд арын зайтай уулзахта ингээд нэг тоглоом энийг бэлгэлсэн. Гэсэн чи арын зай сайдын хүн өөрөө хүү юм байна л да. Эхлээд 12 настай. Тэгээд ингээд ояад ээжээсээ дахиад ээжээ та тийш очих юм бол надад аваарэ гэж хэлээд өөрөө манай дээр ирэхдээ 5 шиг худалдаж аваад хүүхдтэй өхөр ямар хүүхэн дээр хүүхдүүд нэг ингээд ояад ирэх юм бол айгүй дуртай. Манай баа охин одоо 8-тэй. Тэг энийг бас ойдог. Тэгээд хүүхдийн гарыг зөвшөөрүүлнэ, хүүхдтэй хамт ээж өөр ажиллах цагтаа болно, цаг зав нөгөө гэр бүлийн гоё цаг гарах нь шүү дээ. Тэгээд манай нөгөө олонлог сургууль бас жил болгон бидээс авдаг. Тэгээд яг эрэгтэй хүмүүс эмэгтэй хүүхдүүд бүгдээрээ нийлж чад ангилаа ойл. Тэгээд ингээд эн дээрээ өөрийнхөө нэр энтри ингээд хөрхөн хонь олбоогоор бичиж ирээ. Аа, энэ сурцын эмчүүд явах явцлаа. Сурчингууд нэр хэрэг хэлчих нь шүү дээ. Атна гэртээ хүүхдээ харж байгаа өнгөс төрсөн ээжүүд эдгээр хүүхдийнхаа жоохон том болоод тоглох тоглоом ингээ хийчих болох юм байна тий. Тэг идэг аваад. Стаа хөрх юм. За хаан гэр төрүн. Манай дизайнер гивэн таарсан тий манай үүлэрийн ахлах мастер маань. Аа яг л дээр хүртэл шүү дээ. Тэ нэг гад. Харин дээр шүү. Юу ахгүй нөгөө спортын наадам гэж болдог. Тамирчид тийм. Тэрэн зориулж бид нарыг гаргасан загвар. Ийм юуштэй юм. Хамгийн хэцүү миний үед хийцэгсэн загвар. Одоо чи энэ нөгөө нэг тал юу духтаа гэж машин мэйж гараад ирэх хэрэгтэй. Тий, энийг чинь гарах юм бол нөгөө материалаа ингэн тэгнэ гэл энэ чинь бүх юм болж байна. Тэгээ миний ууш авахсан загвар ахгүй. Аа одоо энэ маань ингээд 100 мянган шиг байна. Хөө энэ ингээд юуд мөгчсөн юм шүү, тий. За одоо эн чинь нөгөө нэг дараараа сайхан ойх юм байна шүү дээ. Тэгээд энэ дээр ингээд нөгөө утаснууд маань ингээд машинаар энэ бас Монголд үйлдвэрлэгдсэн машин. Бид яг энэ утас оруулах тэгэхээр энэ таны нөгөө гараар ойх тоглоомны маань тодорхой нэг утаснууд нэг. Чих хөөсэн. Чихнүүд нэг энэ туулааны тий. Туулааны тий. Ингээл ийм гөрдөн жижигхэн юмнууд ингээ ойж шít тий. Нэг зүйл нь болгоны ингээ деталууд нь 28-аас 43 4 деталаас болж байна. Нэг дэчихэд чад ингээд 1 2 ингээд 4 дэтал байгаа. Тийм ээ. 4 дөрөв. Тэгээд 5 6 7 ингээд 8 9 10 олгоны хэсэг ингээд 9 дэтал. 108-ын хэсэгтэл гур хавцсан туулаад. Аа зэ. Одоо энэ чихэн ингээд нөгөө гимтсэн. Тэгээд гур хавцсан туулаа. 108-аас чихэлж байгаа. Энэ нөгөө нэг юуны робоконы юм. Аа тийм. Робокон зэрэгцэн. Энэ нь болохоор нөгөө төрийн төсөл хамгаалтын эмнэлэг гэж байгаа шүү дээ. Нөгөө засгийн газар бол мэн тэрний бэлэгдлийн юм зүгээр байхгүй. Тэгээ манай дизайнер ингээд яг зүгийнхэн зургийг харж агаад яг ингээд гаргасан юм тийм. Хэрэвс зурга яаж өгнө тэгээл яг тэрүүг нь хараад байгаа. Одоо чинь энэ унаг гэхэд чинь манай Баян-Монгол хотхон бид нэр ингээд захиалч хэлнэ. Яг хөөөр хин тийм. Тэгээд Баян-Монгол гэж ингээнгүүд манай унаг биш Баян-Монгол унаг болчихсон юм байна. Ийм талаар нэг ийм компани зөндөө гэдэг юм уу бас.
Манайх юм нөгөө уналтаа хийж ирсэн. Тэгээд энэ бодлогочтой уналтаа. Аа, уналтаа хийсэн. Энэ нөгөө линс гэдэг нэг юм сургалтын газар бас төлөв гэсэн. Койн яа. Энийг би бүр бодлоо. Аав нарыг энийг оюулах хэрэгтэй мэн, тэ? Аав нараас ингээ хүүхдүүдэд гоё цаг гаргаад оюулах гоё сэнгэдлээ. Хүүхдүүдийн маань хувьд нөгөө хооллох нь хүртэл асуудалтай, тэ? Нэг хүүхдэдээ одоо нөгөө зүгээр нэг ангид бол одоо манайх та 12 хүүхдэнд явж байгаа. Тэгэхэд 12 хүүхдэд нэг хүн багтал хичээлдээ заагаад явчихна. Гэтэл манай хүүхдүүдийн үед бол хооллох нь хүртэлний хүүхдүүдээр 20-30 минут хоолдог. Асуудалтай байдаг учраас одоо 12 хүүхдүүдээр 4 багш ажиллаж байгаа. За, ер нь бол яг өөрсдөө бид нэгэ нүдэрээ яг энэ дээр одоо ирж ийж харж ийж энэ усуудад ер нь бол нийгмээс ч тэр зүгээр бид нэр ингээ сайн дураараач тэр ер нь туслах усууд маш хэрэгтэй байдаг юм байна гэдэг нь бол харж байна. Тэгэхээр тэр тусмаа миний бодлоор энэ оюутнууд одоо сургуулиуд нь хичээлийн хөтөлбөр дээр тэр нөгөө санхүү эдийн засгийн дэд сургуулийн байдаг шиг сайн дурын ажил заавал тэр одоо удирдлагаа хийсэн байжээч дүн авдаг. Тэгээд энэ нөгөө сайн дурын байгууллагуудтай хамтарч ажилладаг одоо иймэрхүү байгууллагуудтай хамтарч ажилладаг энэ процессыг өшөө илүү хөрсөн дээр буулгаж өшөө илүү үр дүн гаргадаг байвал одоо энд ажиллаж байгаа улсуудад хүртэл илүү нэмэгдтэй юм байна. Яг гохин хүч бол хэрэгтэй юм байна тийм. Зөвхөн нэг хооллоход л энэ чинь ингээд айгүй хүний хүч одоо дутмаг байгаа нь харагдаж байгаа байхгүй тийм байна. Бас дээрэс нь ганцхан одоо нөгөө эцэг гихүүд нь ч юм энд ажиллаж байгаа хүмүүс биш. Бас нөгөө нийгэмд нь эргэн тойрны хүрээллийн нүс гэж бид нар хүртэл өөрсдөө эргээд энд байгаа хүмүүстэд яаж тусалж болох вэ? Яаж тэдний хүмүүжүүлэлтэнд нэмэр болж болох вэ тий? Тэр тал дээр бас ингээд энэ их сургуулаас ахвалаа 10 жилээс ахвалаа суралцах юм бололцоо одоо байж болох юм байна тий? Тэгэхээр тэр айгүй чухал юм байна. 10 жилээс нь бол бүр л зүгээр юм байна. Ялангуяа нөгөө 10 одоо ерөнхий боловсролын сургуулийн эрүүл мэндийн хичээл дээр хөгжлийн бэрхшээлийн талаар нэг тийм цагтай байх хэрэгтэй байгаа байхгүй юу? Яг хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд гэж яг хэнийг хэлж байгаа юм? Өнөөдөр 6 төрлийн хөгжлийн бэрхшээл байна гэж энэ яг ямар ямар бэрхшээл байгаа юм? А тэгээд бид нэр хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд төрүүлэхгүй тул байж болох юм уу те? Боломжтой байхгүй юу? Яг нөгөө ураг ихийн хилээд бүрдэхэд одоо төмрийн дутагдал гэж юу хэлж байгаа юм те? Хүчил төрөгчийн дутагдал яг хүүхдэд ямар нөлөөтэй байдیں۔ Тэгэхэд одоо дийлэнх энэ саадлалтай хүүхдүүд өмсөж байгаа шалтгаан нь нөгөө нярайн шаарлалт, шаардлага шалтгаан гэсэн тийм саадлууд бол асар их байгаа. Гэх мэтчлэн нөгөө яг хүүхдээ 10 жил багт нь бид нар энэ мэдээллийг өчгөн болвол магадгүй өнөөдөр нэг хүүхэд эрүүл төрнөх боломжтой болох юм билүү тий. Тэр ээж өөрөө мэдээлэлтэй багтаа мэдээлэл авчих учраас. Ер нь сая ярьж байгаа тал бодлоо та одоо яг энэ контентийг үзээд бид нартай холбогдоод одоо энэ манай бэлтцгийг ингээд сургуулаараа авах юм бол бид нэр энэ хичээлийг сургууль дээр нь очиад одоо урлаг зааланд нь ч юм уу тийм зааж болох байхгүй юу? Тийм шүү. Яг гэвэл бид нар өөрсдөө ингээд кейс дээр ажиллаж байгаа хүмүүс энэ хүүхэд яг юунаас болоод хөршлийн бэрхшээлтэй болсныг бид нар мэдж байгаа тийм. Тэгэхээр энэ хүүхдүүд ийм шалтгаанаас болоод ийм болсон шүү. Тэгэхээр мэдүү хүүхэд төрөлхтөө тэрэн дээр анхаараарай гэд ингээд бид нараас нэг үг сонсчих юм бол дараа нь хүүхэд олоод нөгөө яг хүүхэд төрүүлэх явцдаа өнөөрөө тийм юм байжсэн шүү. Тэгээд хүүхэд насандаа ботсон оо сонссон юм аа эргээ санах болоо тийм. Тинчээс амар том маш чухал зүйлийг хэллээ шүү дээ тийм. Энд тэр хичээлийг авна. А эргээгээд хичээл орсныхоо одоо оюуных нь хөдөлмөрийн тоглоом хөдөлтөж авгаа үйлчээ гэдэг юм л тавьж шүү дээ тийм. За, магадгүй энийг үзээд битэрийг ерөнхийдөө дагдаг усууд нь гадаад байгаа монголчууд бас аюу их дагдаг байгаа. Тэгээ гадаад байгаа монголчууд битэрч гэсэн бас гадаад байсан. Тэр ингээ Монголда ямар нэгэн байдлаар нэг тусалчихсан гэсэн нэг бодол бол байдаг. Тэнд байгаа усууд ч гэсэн тэр гадаад үзэж байгаа улсууд хэрвээ таа охин туслая гэвэл ямар нэгэн байдлаар одоо өөрсдийнхөө ховь нэмрээ оруулъя гэвэл яг өнөөдрийн байдлаар таа охин яг юу хамгийн чухал байгаад байна? Ямар туслая? Одоо гадаад бол за битэр шивэдэс шивэдийн монголчуудын холбоо өдргээд холбоодууд сайн дурын бас байгууллагууд аягүй их байдаг. Тим усууд өдр ингээ Монгол руугаа туслах гэсэн яг ууг нь одоо ингээ зөв цэгээ гатгаж туслах юм бол айгу том тосуулж байгаа. Зарим юмнууд нэгээ саармагжаад ингээд явчаад байдаг шүү дээ. Тэгээд би танаахыг юунд олцлоод онцлоод байна уу гэхээр ингээд зүгээр байж байгаа хүнээс тосомжгүй өөртөө ингээд юм хийгээ те. Ингээд өөртөө ийм байдагт маш баярлаад байгаа байхгүй тийм. Баярлаа. Тийм.
ер нь бол гадаад биднийг дэмждэг бас Шведид ч гэсэн манай ах хоёр байдаг. Одоо яг өөртөө хөшлөмшөлтөө хүүхдтэй. Тэгээд маш олон жил одоо яг энэ нээлттэй ертөнц төрөмс байгуулгын сарын үйл ажиллагаа маань 15-аас 16 сая төгрөгөнд зардалтай. Хүмүүсийн цалин, одоо хүүхдүүдийн хоол, одоо жишээ нь энэ нэг сандлын нэвтрлэхэд заавал дахиж гялс хурдан сэлбэж хүүхдтэй нэг авчихгүй бол болохгүй. Тэгээд идэрл гэмтлүүд бол байдаг. Гэх мэтчлэн санхүүгийн хувьд бол бид нарт одоо энийгээр одоо сарда бол тоглоомоо зараад энийгээ энэ зардлаа олж явдаг. Хүмүүсийн хувьд бол нэг номерт манай борлуулалтаага тий. Одоо Шведид гэхэд чинь одоо манай энэ хүүхдүүдийн энэ тэрэгэн дээр суулгахаар юм бүсээдэг байхгүй бүсэлж суулгадаг чигүүд гэдэг дээр гарч зүүдэг чиг. Одоо энэ оюуны бэрхшээлт хүүхдүүдэд зориулсан янз янзын гой гой тийм тонд хөрөмжүүд Шведид маш их байгаа. Тийм бид нар бол манай Монгол байдаггүй. Байсан ч бид маш үнэтэй авдаг. За хятадаас захиаллаа гэхэд манай ялангуяа ахлах бүлгийнхэн манай оюуны бэрхшээлт хүүхдүүдэд учраас бид нар өнгөрсөн жил юм гэрлэн юм юу хийж өгсөн баггүй хүүхдүүдэд хөгжих юм хэсэг гаргаж өгсөн баггүй. Тэнгүүд нэг нь очиад түүс гэл ингээд хөгжих нь өвдөрчихсөн. Тэгэл өстэй баах мөнгө тийш орсон байдаг өстэй. Энийх хэцүү байх хэцүү юм болж байгаа. Гэх мэдчлэн яг иймэрхүү юмнууд бид нарт баян тохиолддог учраас тухайн улсад байгаа тэр гой юмыг бас бид нарт зуучлаадтай холбоод боломжтой болов ингээд бэлгэлээд ингээд бид нараас манай хүүхдүүдийн хувьд бол асрах илүү болцоо боломжийг олж авахт нь тий холбоох гүүр нь болоод өгдөг юм уу тий гадаад ам монголчууд ялангуяа. За заавал одоо үнэхээр одоо мөнгө төлж шилжүүлээд ингээд хэцүү байгаа бол хувц байж болж юм, тоглоом байж болж юм. А бүр хэрвээ Шведэд ч бас ийм хөгжлийн бэрхшээлтэй бас Монгол одоо хүүхдэн тийм болчихсон Монгол ээж аав нар зөндөө байдаг шүү дээ. Тэгэхээр миний бодлоор бол тэр хүүхдийг Шведүүд яаж тий одоо өсгөөд байна, яаж хүмүүжүүлээд байна, яаж хөгжүүлж яах гэдэг сургалтын хөтөлбөрийг гой Монгол хэлнээ орчуулаад тэгээд та бүхэн рүү явуулаад эн чинь бас айгүй том хөрөнгө оруулах байхгүй тий. Бид нэр дээр бол яг ээж аавд маань ерөн нь бол урилга явуулаад чи зүгээр замын зарлаад байгаад хурж ирээд энд байгаа энэ төвүүдтэй чи танилцаач гэж 2 жилийн өмнө хэлсэн. За. Тэгэхээр би за тэгье. Би замын зарлал олчоод яриад заавал яваарай. Заавал яваар. Тэндээс сурах одоо үзүүлж харах юм айгүй ихтэй шүү. Гэтэ манай монголчуудтай мундаг энэ санал мундыг хараад ингээ өөрсдөө ингээ гараараа хийцэн байх. Өчүүдээ хийсэн санал гэхэд. Үгүй эднийхэн зургийг бас аваа яваарай. Бид нар наадах чи ингээ хийцэн штэ гэдэг юм тий. Бас үзүүлэхгүй. Аа энэ чинь манай нэг хөшлийн бэрхшээлт хүүхдтэй аав хийдэг. Аа. Одоо бид нар чинь тэгэл яг энэ Монголд бол бид нар өөрсдөө амьдралаараа тулж байгаа аав ээжүүд л ингээл хүүхдүүдийнхээ төлөө ажиллаад байгаа байхгүй юу? Яах вэ? Төр засаг дэмжихийнсэн гэж бодоол ингээд чинь одоо энэ шатыг тэр одоо алхуулагч энэ тэр бүгднийг манай аав өөрөө одоо нэг хүүхдээ манай аав өөрөө гараараа хийсэн юм. Яа практикаараа яг л ийм хэрэгтэй юм байна гэж хэлсэн юм шүү дээ. Одоо яг нөгөө нэг сайтуудаас сарж байгаа л ийм юм хэрэгтэй юм байна гэж тэгэл бид нэр хөгжүүлж яаж хөгжүүлж болох вэ гэхэл тэр аавта бол байнгын холбоотой ажилладаг. Тэгээд энд нөгөө бас нэг санаа нь болохоор хүүхдүүдтэй маань ялангуяа энэ саачлалт хүүхдүүдтэй маань хөдөлгөөн засалж ажилладаг. Хөдөлмөр засалж ажилладаг, хэл засалж ажилладаг. А тусгай хэрэгцээт боловсролын багш гэсэн энэ дөрвөн яг нөгөө мэрэгжлийн хүмүүс. Энэ нэгэд салбарлаад явах юм бол мьюзик терапи, арт терапи гэдэг ингээд хэрэгтэй хүмүүс мэрэгчлүү зөндөөлэдэг л да. А гэхдээ яг Монголд одоо өнөөдөр хүүхдүүдээ оюутнууд ингээд илсэлт аваад явж байгаа хоёр мэрэгжил байгаа. Нэг нь хөдөлгөөний засал, нэг нь хөдөлмөр засал. Энэ анхан ухааны их сургуулийн сулхуун сургууль дээр байдаг. Тэгээд энэ жил би оюутан болсон нэгдүгээр курс дээрээ. Тэгээд энэ маань бол яг хөдөлмөр заслаараа орсон ба. Маш бага оюутан илсэж байна. Хэрэгцээ өндөр, шаардлага өндөр мэрэгжил. Тэгээд өнөөдөр төсөөл бол ажлын байр одоо манайхаас ахвалаад байгаа байхгүй юу? Ийм төвд хаасаг өнөөдөр сонсголон дээр манай хүүхдүүдэд зориулсан сэргийн засах үндэсний төв байгаа. Тэн дээр ч гэсэн боловс өвчин дутагдaltaй байгаа. Гэх мэтчлэн тэгэхээр бас энийг үзэж байгаа хүмүүсийн энэ чиглэл рүү суралцаасаа маш өндөр мундаг энэ одоо нэг ясны насны буйны ажил хийж байгаа гэсэн үг шүү дээ. Ийм сайхан ажлыг хийж энэ хүүхдүүдэд маань бас амьдралын сайхныг мэдрүүлсэн гэж бас бодчих. За ингээд дуусах болж байна те өндөрлөх болж байна. А тэгээд танд та бас одоо үзэж байгаа усуудаа ч юм уу эсвэл аав ээжүүд нь бас хандаад өөрийнхөө сүлийн хормыг танд үлдээ. За ийшээ зөгсөн. Хамцсан юм. Манай илүү ахлах бүлгийн сурагч одоо 63 дугаар сургуульд сураад тэгээд хүүхдүүд мань юу яа тээ.
энэ ангид өдөөс хойш ирдэг байхгүй юу? Тэгээд хүүхдүүд тэгээд эдгэр маань ирээдүйд хааны зөвлөлийн тоглоомын туслах ажилтнууд болно. Яг одоо бол оюуны бэрхшээлт иргэдэг ажилт авдаг газар байхгүй. Хүүхдүүд маань сургуулийн төсөлөө бол эргээд гэртээ байдаг бол энэ манай инрэл дээр явж байгаа хүүхдүүд миний бодлоор хамгийн хацтай хүүхдүүд байхгүй юу? Эдгэр маань 10 жил бэлтгэсний дараа 10 жилийн дараа хааны зөвлөлийн тоглоомын үлдээс салбаан дээр ч юм уу тэгээд сох боломжтой хүмүүс болно. Иргэн болоод бид нэр ажлын байр бэлтгэж чинь гэсэн. Ерхид бол энэ хааны зөвлөлийн тоглоом мигл хүмүүс яг хэрэглээнд амьдралынхаа ертөнд хүүхдүүдтэй тоглоом автаа одоо олон сонголтуудад Монголынхаа сонгодог болчих юм бол та нарын ажил маш том туслах юм тий. Тэрүүнийг бас урайлмаар фамилиг үзэж байгаа үзэгчд тий. Ялангуяа дандаа ээж аав нар үзэж байгаа хүүхдээ яаж хүмүүжүүлэх вэ гэдэг. Тэгэхээр хүүхдүүдтэй Монгол ихмэл тоглоомыг сонгож байгаа ээ. Монгол зөвлөлийн тоглоом. Монгол зөвлөлийн тоглоом. Тэгээд үргэлж нөгөө одоо миний хувьд бол хүү маань ийм болохоос өмнө амьдралыг арай өөрөөр хардаг байсан тий. Яг сэтгүүлчээр ажиллана гэл яг ингээд бэлтэл гоё ажиллана гэл байж тал хүү маань бэрхшээлт болол яалтчгүй амьдрал маань ингээл ийм хүмүүс байд юм биш гэдэг мэдсэн баггүй. Яг тэрнтэй адилхан ер нь бол ихэнх хүмүүс өөрийнх нь амьдрал тулаагүй л бол энэ асуудлыг сайн анзаардгүй тий. Ойлгодгүй ийм хүмүүс байд юм уу гэдэг тий. Тэгэхээр манай хүмүүсийг ойлгоосаа дэмжээсээ энэ нөгөө ер нь бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд гэдэг хүүхэд гэдэг үгийн өмнө нэг хоёр кавычкийн үг байгаад байгаа. Тэгэхээр миний бодлоор эн үгийг агаад ичээс бүх хүүхдүүд ажилхан шүтэл гэж хэлнэ. Хүүхдэл бол хүүхдүүд тийм. Тэгэхээр манай хүүхдүүдийг зарим нэг тохиолдолд нийгмээс гадуурхах тохиолдолд асар гэдэг. Би одоо өөрөөр бүр ингээд эсвэл ойлхон нуулаад ингээд аюу хэцүү цаг хугацааг өнгөрсөндөө үлдээсэн л тийм. Тэгэхэд одоо бол нэг сэтгэлийн хаттай болсон. Хүн нэг ширүүхэн харсан ч аа зүгээр өнгөрдөг болсон. Гэхдээ энэ хүмүүс манай хүүхдүүдийг ойлгоосаа зарим нэг тохиолдолд үнэхээр сэтгэл имзэглээд шүн нойр хөхгүй тэр хүн яагаад надтай тэгэж харьцчих вэ гэсэн залуу ээжүүд мань олон байдаг. Яагаад гэвэл би тийм амьдралыг туулаад үтцсэн учраас. Тэгэхээр бидний өөрсдийнхөө хүүхдээ хүсээд хөшлөмжшэлтэй болгоогүй. Энэ ямар нэгэн хүчин зүйлээс болоод хөшлөмжшэлтэй болсон учраас хүүхдүүдийн мань яг адилхан хүүхэд гэдэг утгаар нь хараарай. Хөшлөмжшэлтэй одоо миний хүү 16 нас хүрнэ эргэжл. Тэгэхээр миний хүү хүүхэд биш иргэн болно те хүн болно. Тэгэхээр ялгаагүй ийм 108 мянган хүнийг та нар мань ойлгосоо л гэж хэлмээр адилхан л хүн шүү л гэж хэлмээр. За баярлалаа. Ингээд Big Big Family энэ төрөйд өндөрлөлөө. Аа тэгээ та бүхэн бас одоо туслая, дэмжие, энэ усуутаа уулзъя. Аа тэгээд бас зарим нэг ихтэй сургуулиуд тэ өөрсдийнхөө оюутныг энэ сайн дурын үйл одоо оюутнуудаа дайчилж ажилуулъя гэх юм бол доор гарч байгаа пейж руу холбогдоод аа бүх одоо энэ байгууллагын хаалга үүд та бүхэн бүгд нь нээлттэй байгаа шүү гэдэг хилмээр байна. За ингээд. За хайртай байлаа. За. За ястай байлаа. Энэ мундаг ажилтны амжилт хүсье яа. Амжилт хүсье. За. Баярлалаа маш их баярлалаа. Энэ хүүхдүүдийн өмнөөс маш баярлалаа гэж хэлээ. Энэ хүүхдүүдийн цэвэр аа. Энд чи одоо анхны биш одоо 5 дахь бараг 6 дахь юу вэ? Цэцэрлэг одоо хүүхдүүдийн хавшингийн төв дээр ихээр 5 дахь хавшингийн төв болж байгаа. Үнэгүй сойл болж байгаа байхгүй юу? Маш их тийм маш олон хүмүүсийг одоо цэврээ гараар юм сонгох боломжтой байна. Тэгээд агаараас сэлгээл өрөөгөө цэвэршүүлээл. Тийм хүмүүс чинь бас нэг зайтайгаараа сахин гарахгүй байдаг дээ. Тэр агаараас эндээс ингээл авчиж байгаа. Цэвэршүүлээл. Цэвэрхэн агаар бас хотоос хотноос гадна гарч авч байгаа агаар ч өөрөө цэвэр агаар шүү дээ. Бохирдлого агаар тийм. Энэ фильтрээр орж ирж байгаа гарцсан цэвэр бохирдлого цэвэр агаар байхгүй. Тэр үүсэн чинь аа модон дунд хагаар нөгөө шүүхтэж орж ирсэн агаар гэр адилхан гэсэн. Оо за яг одоо яг дотор гадрын нөгөө ингэдэг. Одоо манай хүмүүс үгүй аа модон дотор байгаа юм шиг. Тийм. За окей. А энэ хан дээр болохоор ингээд орж ирсэн усуд маань ингээд гарын усгээ зурж үлдээсэн байна аа гэхдээ. Энд дэр ер нь одон хүмүүсийн гарын усгаа гоо. Манай одоо энэ 34-р сургуулийн 6B ангийн хүүхдүүд ирээд манайтай танилцаад явсан. Дорнод аймгийн 7-р сургуулийн 12-р ангийн хүүхдүүд ирсэн бэ. Энэ болохоор Mitsubishi корпорациас ирж бидний дээрээсэн. За энд манай жаргалмаа гişүүн эрэгтэй бас гарын үсгээ зураад явсан. Энэ нэгэгч бүхэлдээ яг бас манай 63-р сургуулийн захирал нь урайн
нэг ч хүүхдийг гадаа үлдээж болохгүй гэд. Thank you.